Залуухан Жапен минь ирлээ. Ярита терминал 2 дээрээс Токио руу автобус гарчээ. Кусо митай на. Има Нихонд кимашита. Таиланд явсан аяллахын бичлэгийг Narita Airport дээр пост оруулж дууссан. Тэгээд автобусанд явах замдаа влогоо үзээ суучнаа. Чемодануудаа нааш тийш хэрд явж байгаа. Жоохон гар мар нэг юм их сонирхтой. Яа. Мөнх хас гараад явсан. Өөдөө гадуур явсан. Би Жапен жоохон хөөрхөн юм. Одоо бүлэс мэдлэгтэй ирсэн. Хисашибури ни севнире юм дэта. Тошо. Кайтай монааттеру гана. Айтгинэ. Сондог ахтай энэ талхнаад ямар хийдэг яасан. Зя өдөржин гадуур явлаа. Одоо сайн юм мөнгөө төлөвлөж явлаа. Одоо нэг жидөө хамбайкнаас жидөө юм авч уучаад. Тэгээд өнөөдөр хайлуу үйлчлүүлээ. Окей. За, рамен идчихийг гарч ирлээ. Одоо ой газар очсон оо. Сugino башо ни икимашоу. Амар газар үзлээ. Машиных нь маркет би бас мэдгүй мэй. Яа, энэ ч одоо миний 2 жил амьдэрсэн доош шүү дээ. За, энэ миний амьдэрдэг байсан гэр. Гоё юм болж байна. Готлын маань үсгий. Салаад өмчлөө. Одоо би нэг яахыг бас мэдэхгүй байна. Тэгвэл ч гэсэн ингээ алхачихл бай да. Гэхдээ бүх юмн дээр амар инээл хүрээд ах юм. Ичээ зүгмөхтэй ирсэн чинь ингээд цаанаасаа нэг тийм. Өсгий салчлаа гэж. Ийм амар өөдрөг юм. Бас вэ шүү. Yeah, hi morning. Огланимент. За би өчигдөр цэцэг авсан. Тэгээд одоо пүүжиг хичээг проект гад нөгөө нэг ээж мэж ихчмэгчээрээ ингээд нөгөө нэг сая нэг хүн зөрөөд бүсөө бариулчвал
Нэг зарим хүүг гэж ингээл нэг зарим гэдэд байдаг нэг франк байдаг штэ. Тэрийг намайг харин нэг хүн өчигдөр бүсээ барьж үздэг үгийг нэг ихлээр ишгэлэн мэн гэж франктах гад. Гэтэ өчигдөр яг нэг жоохон тийм хүн миний бүсэнд хүрсэн явдал болсон. Гүнийг жоохон сониг авах байсан. Мартаарэ. Тэгээд хичиг нууцаар франкт бичлэг хийж авъя. Нэг яфах таарснаа. Бүсөө барилч гинэ. Тэгвэл цэцэг үгээд чинь. Яа юм бодож байгаа. Бүсөө барилээ. Цэцэг барил. Авч. Би уцаа 0 хэмжиж яваад хайсан гээсийн дотроос олж авч юм. Байж идэггүй юм аа. За ингэж байдаг шин ихний влог хэсэг маань найзуудтайгаа ах нартайгаа уулзсан зөндөө гоё төгсөмжүүдээс сэргээ сансан өдрүүд байлаа. Тэгээд ихний бичлэгийн маань үзэн баярлаа.